Та өнөөдрийн сэтгэгдлээ хуваалцаарай, бас хүүхэд нь аав ээжийгээ сугалаад гаргаад ирлээ шүү дээ, тий. Хөөрхөн тохиолдол боллоо. Өнөөдөр манай гэр бүл телевизээр авахар ирсэн. Тэгээд телевизээрээ авахад машинд маань багтахгүй байна гэж бүр ачааны машинтай ирсэн чинь сугалаанд оролцоод бүр ширээ сандалтай болох бэлэгдэлтэй байсанд их баяртай байна. За, өнөөдрийн сэтгэгдлээсээ хуваалцаач, та юу хожлоо сая? Угаалгын машин. Гурван автомат угаалгын машин хожсон. Тэгээд сэтгэл өндөр байна. Хоёр хүүтэйгээ юу яагаад яг зорж ирсэн. Угаалгын машин авъя гэж ирсэн. Яг л хөөрхөн угаалгын машинаа таарлаа. За, өнөөдрийн супер азтан маань боллоо шүү дээ, тий. Сэтгэгдлээ хуваалцаач. Йоо, их баяртай байна. Тэгээ нэгтэр айгуу үнсэлдэг. Манайх бол нэгтээс урд одоо нөгөө Мишель Викс бас 2 жилийн өмнө нэг бөөдөө авч ирсэн. Тэгээд л байнга үйлчлүүлэгч байдаг байхгүй. Тэгээд бас хаяа орж Өнөөдрийн үйл ажиллагааг хаанаас мэдсэн бэ? Йоо, энэ утаснаас тий, шаш юунаас харсан. Тэгээд жоохон хоцроод ирсэн л дээ. Нөгөө өглөө 11 цагаас эхэлнэ, нөгөө юу яах тэрийг бас мэдэлгүй бол өнгөрцөн мөлий. Тий. За. За, ингээ өнөөдөр манай 3 дугаар хураалын байрлах Next Plaza салбар маань талбайгаа тэлээд өргөжөөд Next Mebel-ийн маань шинэхэн салбарыг хоёр давхартаа бас нээлээ. За, тэгэхээр хэрэглэгч та бүхэн маань өнөөдөр хүрч ирээд азтан боллоо. Бас олон олон урамшууллуудыг авлаа. Үүнээс хойшоо манай Next Plaza салбар маань хоёр давхарт хамгийн цоо шинэ, хамгийн гоёмсог, хамгийн технологичсон бараа бүтээгдэхүүн тавилгуудыг бид бүхэн байнгын санал болгож байршуулах болно. Тэгэхээр 3 4 дугаар хороололд амьдардаг хэрэглэгч буюу Баянгол дүүргийнхэндээ бид бүхэн илүү ойртлоо. Та бүхэн нэг доороос тавилга болон электрон бараагаа цогцоор авах боломжийг бид бүхэн та бүхэндээ бүрдүүлж өглөө. Та бүхнийг та Next-ийн Plaza салбарт урьж байна.